Энэ бол тулгаа. Гадаадд санхүүгийн менежер мэргэжлэр магистрийн зэрэг хамгаалаад Монголдо ажиллахаар ирээд байгаа залуу боловсон хүчин. Тэрнийг 1-р ангийн сурагч байх тэртээ 1991 онд Монголын хөрөнгийн бирж анх байгуулагдаж байсан түүхтэй. Тухайн жилд аав ээжийнх нь ажлаас гадна 475 улсын үйлдвэр хөвчлөгдөж, ажилтнууд нь бүгд хөрөнгө оруулалтын эрхийн бичиг буюу бидний ярьж заншснаар цэнхэр ягаан тасалбар өртлөн гэртээ харьцаасан дүр зураг одоо ч тодхон санагдаж байна. Миний санаж байгаагаар тулгаагийнх цэнхэр ягаан тасалбараа сервантын дотроо олон жил хадгалсан. Хожимоо харин хар зах дээр аваач тасалбар зарчихсан шуудаа гурил будаахан болгоод ирсэн нь тоогүй. Ер нь хөрөнгийн зах зээл хувьцаа мөвцөө гэдэг зүйлийн талаар тэр үед аав ээжүүд маань ойлголтгүй байсан л дөө. Харин бидэнд бол том болоод олон цэнхэр ягаан тасалбар тайлбалчихвал мөнгө олох юм байна гэсэн ойлголт тухайн үедээ байдаг байлаа. Тулгаа маань их сургуульд орсон жилдээ хичээлийнхээ хажуугаар ажил хийж, анх удаа өөртөө үнэт цаасны данс нээлгэж хувьцаа авч эхэлдэг байсныг би сайн санаж байна. Их сургуулиа төгсөхдөө гартаа дипломтой 1 сая төгрөгтэй тэнцвүүц хувьцаа эзэмшин төгсөж байсан оюутан 2005 онд ч ховор байсан байхаа гэж тулгаагаараа би бахархдаг юм. Манай ангийнхан чинь нөгөө ангийн октод хайр зарлаа давхиж байхад тулгаа маань хувьцаа бонд гэдэг зүйлийг л сонирхдаг байлаа шүү дээ. Ямар сайндаа сургуулиа төгссөний дараа хөрөнгийн зах зээлд ажиллахаар эргэлт буцалтгүй шийдсэн байхав те. Ингээд найзыгаа ажилд оруулахаар зарг үйлглээ. Үнэт цаасны компанид шинжээч явна гэсэн зарыг олж харангуйтаа би тулгаа найздаа явуултал тавигдах шаардлага дээр нь үнэт цаасны зах зээлд мэргэжлийн ажил үйлчилгээ явуулах эрхтэй байх гэсэн шаардлагаас бусдыг манай найз хангаж байлаа. Тэр эрхийг хэрхэн яаж хаанаас авах талаар бид хоёр судлан үзтэл Монголын үнэт цаасны ярилжаа эрхлэгчдийн холбооноос зохион байгуулдаг сургалтанд хамрагдан шалгалт өгч байж уг эрхийг авдаг болохыг мэдэж авсан юм. Ингээд найз маань сургалтандаа хамрагдан шалгалтаач амжилттай өгч үнэт цаасны зах зээлд мэргэжлийн ажил үйлчилгээ явуулах эрх авсан 600 гаруй мэргэжилтний нэг болж ажиллахаар сонирхож байсан үнэт цаасны компанид шинжээчээр ажилд орсон юм шүү дээ. Дөнгөж сургуулаа төгссөн залуу хөрөнгө оруулагч найзад маань хөрөнгийн зах зээлийн бүх ил зүйл сонирхолтой санагддаг. Сургамжтай зөвлөж их тохиолддог тухай тулгаа маань хаяа бидэнд ярьдаг байлаа. Анх шинжээчээр ажлын гараагаа эхэлж байсан найз минь одоо том дарга болсон. Тэрний ажилдаг салбарын холбоо болох Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо 1995 онд байгуулагдсан цагаас хойш өнөөдрийн хүртэл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж хөрөнгийн зах зээлийн мэргэжлийн байгууллагуудын төлөөлөл болж чаджээ. Энэ холбооны эрхэм зорилго бол хөрөнгө оруулагчид болон гишүүн байгууллагуудын нийтлэг эрх ашигыг хамгаалж, ёс зүйн стандартыг тогтоож, шударга, ил тод, нээлттэй зах зээлийг бүрдүүлэн, хөрөнгийн зах зээлийг тогтвортой хөгжлийг бий болгоход чиглэгддэг юм. Өнгөрсөн цаг хугацаанд эдний хамт олон холбооны гишүүнчлийн цар хүрээг нэмэгдүүлж, зөвхөн брокер, дилерийн компани гишүүнчлэлтэй байсан бол одоо хөрөнгө оруулалтын менежментийн компани, кастодиан банк болон хөрөнгийн зах зээлийн бусад мэргэжлийн байгууллагууд холбооны гишүүнчлэлтэй болж, Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо хөрөнгийн зах зээлийн нэгдсэн мэргэжлийн холбоо болж үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. 2001 он болон 2011-ээс 13 онуудад үнэт цаасны зах зээлийн тухай хуулийг шинжилэн найруулах ажлын дэд хэсэгт орж ажилласан явдал бол манай холбооны тухайд түүхэн цаг үе байсан гэж хэлж болох юм. 2014 оноос хэрэгжиж эхэлсэн дээрх хуулинд өөрийгөө зохицуулах байгууллагын ойлголт, зохицуулалтыг тусгаж оруулж өгснөөрөө Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо Монголд анхны өөрийгөө зохицуулах байгууллагаар санхүүгийн зохицуулах хороонд бүртгэгдсэн түүхэн үйл явдал тохиосон он жил 2015 оныг тэд онцолдог. Харин 2016 онд хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх, мэргэжлийн оролцогчдын үйл ажиллагааг сайжруулахад чиглэгдсэн олон хурал зөвлөгөөн, хилцүүлгийг зохион байгуулсны дотроос онцгой нь нэг зорилго нэгдсэн шийдэл сэдвт хилцүүлэг байсан юм а. Уг хурлаар Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо, Монголын хөрөнгийн бирж, үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв, Монголын үнэт цаасны бирж болон арилжаа төлбөр тооцооны байгууллагууд хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурж, хөрөнгийн зах зээлийн мэргэжлийн оролцогчид нэгдэж чаджээ. Ингэснээр хөрөнгийн зах зээлийн хөгжил дуу хоолойгоо нэгтгэн бодлого боловсруулагч төр захиргааны байгууллагуудтай хамтран ажиллах боломж бүрдсэн байна. Мөн 2012 онд Азийн үнэт цаасны форумд гишүүнээр элсэж
Япон, Өмнөд Солонгос болон Тайван улсын үнэт цаасны холбоо буюу тус улсын өөрийгөө зохицуулах байгууллагуудтай хамтын ажиллагааг өрнүүлсээр байна. Хамгийн сүүлд 2017 онд Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо болон Монголын санхүүгийн шинжээчдийн нийгэмлэг нь итгэмжлэгдсэн санхүүгийн шинжээчдийн нийгэмлэгтэй хамтран хөрөнгийн менежерийн дүрмийг Монголд нэвтрүүлсэнийг энд мөн онцолж дурдах нь зүйтэй болов. Цаашдаа биржийг бус зах зээлийг эхлүүлэх, хөрөнгийн зах зээлийн мэрэгжилтнүүдийг чадварчуулах зэрэг олон зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Энэ дашрамд хэлэхэд 1990 оны өмч хөвчлөлөөс олж авсан цэнхэр ягаан тасалбараа ард иргэд маань хөрөнгийн зах зээлийн талаарх мэдлэг мэдээлэл дутмаг байсан учраас аж тусын төдийлөн ойлгож үр шимийг хүртэж чадалгүй өнгөрсөн байдаг. Цөөн тооны хүмүүс л боломжийг олж харан ашиг тусыг хүртсэн шүү дээ. Тэгвэл нэг удаа боломжийг алдсан бол хоёр дахь алдах эрх бидэнд байхгүй. Тэр боломж бол иргэн бүрт олгосон Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 1072 ширхэг хувьцаа юм. Хөрөнгийн зах зээл дээр ажиллаж байгаа мэрэгжлийн байгууллагууд үзэхдээ 1072 ширхэг хувьцааг дотоодын биржээр эхэлж арилжаалах нь нэгдүгüүрт ард иргэдэд, хоёрдугаарт хөрөнгийн зах зээлийн хөгжилд цаашлбал Монгол улсын эдийн засаг томоохон ач холбогдолтой гэж үзлэхдээ миний биш санал нэгтэй байгаа билээ. За үг олдох нь байна. Энэ завшааныг ашиглаад энэ танхимд хуран цугласан нийт зочид та бүхэнд шинэ оны гал халуун баярын мэндийг хүргэе. 2020 онд та бүхний гэрт инээд хөр салгиж аз жаргал бэлхэж байх болтугай гэж юрөөе. Онцгойлон Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбооны хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсээд зочдынхоо хамтаар 90 оны өмч хөвчлөлт сэдвт шинэ жилийн үдшийн цэнгүүнээ үргэлжлүүлнэ үү хэмээн урьж байна. Та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе.